Тэгээд ер нь энэ өвчнийг чи яаж даван туулаа гэдэг хүмүүс айгүй их асуудаг байхгүй надаас тийм. Энийг нэг даван туулсан тусгай жор бол надад байхгүй. Зүгээр миний өнөөдөр хүртэл амьдралдаа баримтлагдах зарчим бол юу ч үүрд их биш гэдэг энэ зарчмыг баримтлалтын за зовлонч тэр жаргалч тэр ерөөсөө үүрд байдгүй, үүрд үргэлжилдэггүй байхгүй. Тэгэхээр ингээл амар хөвдөлт өгөөд хэвчэж байхдаа яг тэр үгийг боддог. За энэ хөвдөлт бол мэтэйж мөнх үргэлжлэхгүй. Маргааш л яг хаалганд орчин тоо гэдэг тиймэрхүү нэг бодлоор бол давж гарсан. Тэрнээс биш одоо нэг тусгай жоор ингээл гаргаад ном уншаад энэ өвчнийг бол давж гарсан юм байхгүй тийм. Сэтгэлийн тэнхээгээд бас тусдаа юм байхгүй. Хүмүүс түр хэлмээр санагдаа. Тийм тэнхээгээд бас бүр нэг тусдаа одоо өөр хүнд заяадаг юм бол байхгүй. Зөвхөн энэ урд байгаа чихрийг тийм хор гэж харах юм уу, амттан гэж харах юм уу, тэр л таны одоо нөгөө хандлага, энэ бас хандлага аягүй чухалхгүй. Мэмрийн уянга гэдэг телевизийн сэтгүүлч гэдэг мэргэжлэлээр төгсөөд тасралтгүй шахам телевизийн сэтгүүлчээр ажиллаж байна. За тэгээ нөхөр нэг хүүтэй. Хүү маань одоо 8 сар 9 нас хүрнэ. За би өөрөө айлын яг дундах хүүхэд, 3 ахтай, 3 дүүтэй өнөр өтгөн Монголын нэг жирэл гэр бүлд өсөж тавирсан. Их хүн байна да. Одоо хаана ажилладаг лээ? Одоо би чинь ETV-дээ мэдээний албаны сэтгүүлч. Тэгээд их орон гэдлийг анх байгуулагдсанаас нь ажиллаж исэн. Өнөөдөр нөгөө би уянга ихч гэхүү уянга гэж танд аль нь зөвхөн сонсогдож байна. Өөрөө сонголч. Би уг нь яг наснаасаа гайвуу залуухан. Одоо уянга гэж би нөө тойруулаад байлгүй шууд яриад эхэлчихье гэж бодож байна. Тэгээд хүмүүс асса ерөнхийдөө зарим нь мэдчихэж магадгүй. Яг л нөө сошиалар тань тухайн ингээд юу нэг мэдээлэл их гарч ирсэн учраас. Тэгээд тэр талаар нь асууж болох уу? Ямар оноштай байсан бэ гэд. Тийм болно олно. Яг зөв товчлоод яриа л да. Эхнийг одоо хүүг тээж яхад бол бөөч өвөрсөлттэй байна гэд 7 сараас эхэл 7 сараас эхлээд антибиотик өгсөн. Тэгээ ямар ч хүндрэлгүй их сайхан төрөөд эрүүл сарвал боочжсэн. Тэгээ мэдээч хэрэг бид төрч залуу хүмүүс болохоор за ойрхон дахиад нь хүүхдтэй олчээ гэд. Дахиад одоо хүүхдтэй тээх явцд нөгөө бөөрийн маань өрөвсөл бүр хүндэрсэн л дээ. За тэрнээс хойш л тэг жил болгон л ер нь эмнэлэгт үзүүлдэг. Эхэндээ бол яг хөжилтэнийг хөвтэд ойр зүрийн шилгөө болоод идэг гэсэн бол сүүл рүүгээ ингээд жил өнгөрөх тусам хүндрээд идэх юм лээ. Ерөөсөө одоо юу гэдэг тэгээд нэг тогтоод эдгээд нэг сайн үр дүн гарахгүй. Тэгж явсаар байгаал 2016 онд архаг дутагдал гэдэг онштой болоод онш тогтоогдол. Бөөний архаг дутагдал. Тийм. За 2018 онд бүр огт ажиллагаагүй боллоо гэд. Чи бол залуу хүн. Тэгээд аж төрлөө хэмээр оолч хамт хэвлийнх нь тохиромжтой гэд. Тэгээд хэвлийн ханд диалеттай ажиллаа гэд нэг жил гарсан болсон. Тэгээд яалтчгүй нөгөө хэвлийн диализсэн шүлжлэхээ болчт юм билээ. Яг зөв хүмүүс шиг ингээ гэртээ суугаад яг ингээл цагаа барайл хэмжлэхээ гээлтэй. Өөрөө ядрахгүй ингээд байсан бол одоо тэр нь магтгүй нэг ганц 2 жил бол явдсан юм шиг лээ. Би болохоор хажуугаар нь ажиллаа хийгээд явжсэн мэдээч хэрэг ингээл бие чагнаад хүн гэртээ суухыг бол хүсэхгүй шүү дээ. Тэгэл яг 19 оны 7 сард нөгөө хэвлийн диализ маань үйлчлэгээ өгөхөө байгаал өгье гэсэн хүн айгүй их байгаа боловч нөгөө цусны бүлгүүд нь дандаа өөр. Аав маань аа бүлгэнцтэй, ээж бэ бүлгэнцтэй. Надад бас бүгд аав шиг аа. Би ганцаараа ээжтэй адилхан хүн бэ. Тэнгүүт ээж илэгний бэ вирустэй олж таарч байгаа юм. Юм чин тэгээд ингээ яг цагаад болохоор айгүй хясалтай ачих юм уу те. Уг нь бол ингээл хүндлэнгийн хүн харахад ийм олоолаа ажиж. За донор бол асуудал хөдөөл гэмээр л те. Тэгээ яг би нэгдүгээр юм хэмжтэр очиод асуусан л да. Одоо энэ манайх ингээд А бүлэг, Б, Б бүлэг. Тэгээ энэ дээр ингээд хангалаа хийгээд шилжүүлэх суулгах боломж байна уу гэсэн чинь ер нь бол манад байхгүй. Яг энэ хангалгын дээрээ Солонгос ус л хамгийн сайн. Хэрвээ чи яг ийм л тоонортой хангалгаа хийх гэж байгаа бол Солонгос руу л яв гэж тэгжсэн. Тэгээд яг тэр хариуг сонсоод би нэг заста амьдралтаа байгаагүйгээр нэг 7 хоног хэртээ хямарч байсан юм аа. Ер нь тэгж удаан хямарч үзээгүй. Тэгэд бол нэг 7 хоног хямарсан. Тэгэл яг нэг хямрангуй чинь би бас даагад өвдөцдөг. Тэгэл шууд эмнэлэгт өвдсөн. Яг тэр хариу сонсоод 7 хоног эмнэлэгт өвдөл. Тэгэл өвдчихэд л
яг тэр санаанууд орж ирсэн л тий хүн ч тас юу хийсэг батхуу те тий за сам Монголд боломжгүй юм байна донор нь юм байна би юм байгаа юм байна одоо гэрийн нөхцөл байдал юм байна тал талаас нь бодож байгаа юм л та тэгэл хэд хэдэн найцтайгаа ирсэн одоо ханд үнтер өрнүүлээд одоо хаалга хийх боломж юм байт юм болов уу Монголд бол яг нөхцөл байдал юм болчлоо гэсэн бүгдээрээ тэмцсэн наадчихсан те бүгдээрээ ерөөсөл хэрэгжүүлээ энэ талаас нь гэл аав ч хоёрч одоо яг үнийг хэлэхэд нэг бурач хүмсэн юм бол байхгүй шууд өө миний охин солонгос явах гэж 100 200 сая гаргаад төхөр хэмжээний хүмүүс биш тийм болохоор л тий солонгос явах оролсон да солонгосын эмнэлгүүдийн талаар бол урд нь өстө ерөөс сонирхдаг байсан яг нэг үг хэлэхэд манай нэгдүгээр эмнэлэг эртний шилжүүлэн солох төв бүлэг өөр доонороос илэг амжилттай суулглаа. Асаа нэмлэгийнхэнтэй хамтраад тэгэд мэдээ гарсан. Би ч өөр бүлэг өөр доонортой болохоор тэрийг аягүй соргогоор үлдээж байгаа ш тэр мэдээлдэг. Тэгээд ингээд үтсэн чинь асаа нэмлэгийн төлөөлөгч чинь газар хаамал дүрхтэй байт юм байна. Монгол төлөөл хүмүүс чинь ингээд 2-3 эмнэлэг судлаа, сонгоо бол ингээд тархи хашлгаад байт юм бэлээ л дээ. Би тэгээгүй сонгоол очиол уулцсан чинь асаа нэмлэг бол бүлэг өөр доонороос шилжүүлэн суулгадаг одоо туршилгаараа Солонгостай номер 1-ээ таны материалыг бид нэр явуулъя. Хариу ирэхээр нь хэлэхээр нь үгүй. Үнийн дүнгийн мэдээ. Тэгээд явсан. Тэгээд араас надад хариу өгсөн. Тэгээд сонгоцсон. Тэгэл өөр бусад тэмдэглэн би ерөөс сонирхоогүй. Аль биесны төлөөлөгчийн газар гэдэг юм чи аль биесний л гэдэг юм билээ. Би ч одоо энд нөгөө 5-6 жил эмнэлгээр явцсан юм чи. Эмнэлгийн үйлчлэгийг яг ингээл тэргээрэл төсөөлдөг хүн явж байгаа. Тэгэл очиход бол шал өөр ертөнцид л очицсан юм шиг болсон л та. Тэр эмнэлгийнх нь байрлагын таарал жишээ нь гайхаж эхлэв тэгэл бүх юм гайх сар галгүйсэн ерөөсөө тий. Одоо жишээ нь сүлжэлтрэл ихэд чи нэг дусал залгачаал яаж дуудна гэж хэл дуусгүй дэн л ороод ирдэг ч юм уу тийм аюу сонио яаж хэдэд байдгийг зөндөө олон хөрө байгаа шүү дээ цаг тооцоолол тэр юм хүмүүс бичээд байдгийг шоон тийм эмчнэл гэхэд өглөө яг 8:30 минут гэхэд миний орны урд зогсож байдаг ч юм уу тийм яг цагаа барайл ямар санда манай хүн энд намайг сахидаг байхдаа нөгөө ор энэ төр байдгүй сахиуруудад ч яг сандал дээр ч юм миний орны хөлд ч юм уу үнтгэсэн тэнд ч бүр ингээ юу нэ сахиурын бүр юм гоё ор мартай сандал энэ төр олтой компьютертаа цагтаа зорготтаа 0-1 нь бол үнэхээр тансаг юм байна эрүүл мэндийн эмчилгээ үйлчлэгэний одоо бүр ингээд шатлалын одоо дээцэгтэн ч гэдэг юм уу тийм эмнэлэг байсан. Тэгээд яг тэдний хараал надад бол энэ хагалгаанд эргэлзэх тийм бүтэхгүй болов яах вэ гэсэн тийм бодол нэг ч төрөөгүй. Яа тэгвэл зүгээр тэр надтай харилцаж байгаа харьцаа тийм тэр нэг ганцхан ширхэг тариа хийх гэж яаж юм. Тэгээд тэр эмч нь одоо өвчтөндөө яаж анхаарал тавьж яаж юм уу тэр болгоно ингээд хүнд одоо нөгөө бэн нь одоо муу байгаа тийм өвчтөн үн сэтгэл зүйн одоо хэцүү үнд бол аюу тийм сэтгэл төрүүлт юм байна лээ зүгээр нэг жичгэн унт толгонд орох гэж байгаа юм шиг л бүх юм тэгээ болоо өнгөрцөн шүү дээ өвчнээ сэтгэл зүй амар чухал тийм аюу чухал одоо тэгэл нэг юм айд хүмүүс өдсөн шүү дээ төмөө юм ургуулж одоо болоо яана тийм хүмүүс бол ер нь амьс заслан хийхэд бас төвөгтэй л юм биш үгаа тийм тэгээд нөгөө эн чинь орж ирэл. За яаж энэ асууж масуух юм байна уу гэнгүүт надаа байхгүй ч ааш гэдэг. Тэгснээ банцнаа нөгөө ингээд бөөрнө дотглолоос нүур харшдаг байхгүй. Нүур жоохон цайрах болоо ч гэж байна шүү дээ. Хүмүүс уг нь өөр юм асуух хэрэгтэй байхгүй юу? Одоо юу гэдгийг энэ оёо моёо те. Одоо ингээд л тэр бөөрний суулт моолт гэл амар тийм асуух хэрэгтэй. Тэнгүүт надад ерөөсөө тийм боддохгүй. Гар хүл амар харалтсан ингээд энэ юу н цайрах болоо хизээ цайд юм болч гэдэг юм уу те. Тэгснээ хамгийн сүүлд өөр асууган байна гэсэн. Бид одоо хизээ хүүхдтэй болж байгаа ч гэж байна. Өөр нэг тийм агаар ич. Нөгөө юм чин нааг оо харахаар энийг хэлээд энэ. Энэ одоо юу л асууж баллах болтой гэж оддтой гэж байгаа. Тэгэнгүүт тийм асуу. Тэрнээс өөр хүмүүс бол яг хаа
миний эсрэг би итмэгтэй энэ бүр ч одоо найдвартай хэр удаас ухаан мөхөн гэл тийм л асууд юм лээ. Одоо мэдээж бас хүн мянга мөнгө байгаад тий нөгөө мөнгөөрөө муу амьлагт очиод муу амжилгээ илгээд хангалгаагаа муу хэлгээд эрхийг бас үсэхгүй штэ. Тэгэхээр аль аль нь л маш их одоо тийм гад завшаантай л үйл явдлууд болоод өнгөрсөн тө. Одоо ч бас хаяа ингэ бодоод яг үний юм болов үтрэх хашаалгад тийм үнэхээр юм болоод өнгөрчихөө гэд тий. Төшөөтэй нэг ээжээсээ ингэж асууж ирсэн. Яг ээж маань ингээл би нээр хүнд байх та. Аа та яг ингээд юу хүсэж ийн одоо ингээд танд юу хамгийн чухал байна вэ гэдээ яг тэр үед асууж хаад ээж нэг төрсөн өдрөө л нэг ганц тэмдэглэжмээр байна. Нэг төрсөн өдрөө л тэмдэглэж амьдсан үдэ гэж би бодчихсэн тохойд гээд хэлчихсэн байхгүй. Энэ хоёр үнцэл дахиж уулзах чадахгүй нэл гэж их харамсчихсэн. Өөр бусдараа бол нэг агуу юм хийж чадсангүй гэж өнөхөд бодогдсон билээ шүү дээ. Яг одоо ингээл нэг сонь өчгөөчөө хүн л юм бодогдсон юм билээ. Тэгээ би бол ингээд бүр яг нөгөө нэг сэтгэл санаагаар унтсан, нөгөө хариу сонссон, хөвтцсэн, эмлэг төвтцсэн, нүур ингээд тгшэрсэн. Тэгээ эмчнэр одоо яана гэж яхад нэг тийм л юм бодогдсон юм билээ. Дахиад энэ хоёр хүнтэй одоо уулзчихдаггүй. Тэгээ дахиад ээж аваар ирэхэн тэгээ уулзчихдаггүй. Намааг байхгүй яан тал гэж бодсон юм би л өөр нэг л агч юм шиг тийм хамгийн маа авч яваад байгаа юм ааши өөрөө л амжирлуулаад байгаа юм шиг тэгж л бодогд юм билээ. Тэгээ нэг үеийнхаагийн нэг цохол дээр гардаг штэ би дүхэнгээ амьдрдаг гэд би үхлээс айхгүй байна ерөөсөө ч айхгүй зүр дахиад чамцаа уулзчихдаггүй гэхээс л айж байна. Яг л нэг тиймэрхүүл философитой юм бодогдд юм билээ. Одоо ерөнхийдөө өмнө нь бол ингээл залуу байхдаа бид нар чинь ингээл гоо сайхан байхын говт сундар мөн гэхдээ тэгвэл одоо магадгүй нөгөө амьдралын философи нь өөрчлөгдсөн бах тий. Тий, ер нь өөрчлөгдсөн. Урд нь чинь нөгөө 20 итгэнтэй байхдаа үхэл гэж баг үгийг мэдтгүүл хэлсэн штэ. Өвчин иччүү байдгийн ойлготгүй. Тэрнээс одоогийн энэ уянга бол шал өөр юм болчихсон. Яг уу тэгээд хүн нөгөө өвчнийг ирэхээр л ойлгодог гэдэг шиг эрүүлэл байх юм бол хүний амьдрал бол сайхан л явдаг юм байна гэдгийг одоо өөрөө мэтрэл явж байна. Тэгээд одоо бол миний зорилго бол ерөөсөө юм тайван амглан тэгээд нэг өвчин зовлонгүй энэ олон хүний одоо ач буйнд эрүүл сарвал болсон бие энэ чигээр нэг аваа явъя. Тэ ер нь бол хамгийн ихний бодол нь тэр байгаа. За хоёрдугаарт мэдээж нэг хүүгээ нэг сайн хүн болгоч чи зөв хүн болгоч чи гэсэн тийм бодолтой. Тэгээд айгүй их тийм юу болчих тийм байл. Хүний оронд өөрийгөө тавьж боддог ч гэдэг юм уу. Тийм болд юм байл. Хүн бол тэр ингээд өвдсөн, зовдсон, зовсон хүмүүсийг нэг арай энгийн хүний нүднээс арай өөрөөр хардаг ч болдго юм уу. Ер нь л тийм. Тэгээд айгүй нь одоо зүгээр энгийнээр хэлэхэд намбатай болцсон. Бид нараас өөртөө нөгөө яг нөгөө хажууд толж ирээг байгаа болохоор одоо нөгөө нэг хайдгүй хол юм шиг холын өөр хүн л баг өвдөх юм шиг өөр хүн л өөх гэж байгаа юм шиг өөр ингээл мөнх явах юм шиг бодоод яг цагаа толонгот өөхөл тэгээл өвчин завлан хэнийг ч алахгүй хизээ ч хамаагүй ирч магадгүй шүү дээ. Яг тийм миний урд хүн бас айн өвчих хүн болчихсон шүү дээ. Хинч биш бол ирсэн. Хинч шалчдаг. Яг ингээл миний үеийнхэн ийц сайхан хийж бүтээж явах үед би одоо ингээл өвдчихөөл явах гэж байдаг одоо дахиад энэ хүмүүстэйг уулзах чадахгүй ч гэдэг юм уу. Айгуу жижигэн жижигэн юм бодвол хүн амар өчүүх хүн болчих тийм ээ. Бараг эрүүл байгаа хүмүүст нүгэл агаада атарах гадчих шиг гэхдээ болохгүй шүү дээ. Ер нь тэгэж бол яг нэг гой болох гэж байхад л яа цавал бие гэж эхэндээ их гомцсон. Тэгээ сүүл рүүгээ эвлэрсэн. Тэгээд өөрийгөө зоригчулсан. Тэгэхээр нэг үе шатнд бол тэгсгээл явд юм байна лээ. Тэгээд харин хаашаага залхуу гэдэг нь одоо сэтгэлийн чин зоригөл мэддэг бах та. Одоо ингээл нэг манай позитив мөгөлөөс тэр мессеж ирдэг байхгүй. Ингээл хүмүүс ян зинзэ ингээл асуудлаа бичин. Тэгэл тэрэн дээрээс уншиж хагаад харангуут уншихад бол их жижигхэн хөнгөн л асуудал юм шиг харагдахаар гэхдээ тэрөнийг маш томоор ингээл хүндрүүлж боддгийн юм шиг санагдаад. Тэгэл бичээл яахаа мэдхгүй байнад та гарах гарцгүй болчлаа тэгчлээн гэчлээ гэл. Тэнгүүд одоо ингээд тэр нь болохоор яг үндэ энэ амьдралд болоо жижигхэн асуудал юм шиг байгаа байхгүй. Хүн ер нь ийм аймар тийм сонь амтна шүү дээ. Нөгөө зовлонг яаж хүлээж авахаас л тэр хүн зовлонд жаргалтай эсвэл зовлонтой гэдэг нь тодорхойлогддог байхгүй. Цоо эрүүл хэрнээ цоо эрүүл үнэхээр сайхан амьдэрчээж би эсвэл тэрний ихнэр шиг гой сайхан байж чадсангүй гэдгээрээ өөрийгөө ингээд зовоогод байдаг. Зүг зүгээрээ ч зөв харин тийм нөгөө тэгэл
бусадтай өөрийгөө харьцуулаад тэ нэг жижигхэн ирсэн зовлон гэл өөр дээрээ бүр ингээл том шуудаа болгож үүрч яваал би тэр тухай тухай үед нь ингээ хаяад яваад явж байгаа нь болох байхгүй. Тэрнээс биш би одоо яг энэ хүнд өвчнөө тэгэл хитэн шуудаа олголт чирээ авсан бол тэр үедээ л дууссан байгаа угаасаа. Тэ нөгөө хилээд идэж нөгөө залуучууд нэг лаг ярьдэр ч жоон изээл та. Хүмүүс ярьдэм л та одоо нийгмийн сэтгэл зүй, нийгмийн бохимдал та гэд. Ер нь бол гүй байхгүй юу. Хүн ямар ч орчинд зүгээр өөрийгөө л зөв үзэрдэж чаддаг. Юмиг нэг жоохон наантай цаантай боддог байхад тэр зовлон тэрийг одоо нэг зовлон гэж ойлгохгүй шүү дээ. Тэр нь бол тийм. Юм уу амьдрал одоо сайн үзээгүй жаргалтай л хүмүүс ярьдаг болоо гэж боддог шүү дээ. Тэгээ нэг жаргалаа ойлгодгүй тий. Тэгээл зовлон хайгаал ингээл нэх гоё жаргалтай байж ичл зовлон хайгаал ингээл. Тийм хүмүүстээ яваад тэд нар бол ухаарна л да мэдээ цаг хугацааны ихэрхээр юм болгон бас нэгээрээ байгаад байхгүй тий. Ном сайн юм шүү. Ном дэр зөндөө юм байдаг шүү дээ. Тэгээ нэг юм би анзаарлаа. Одоо ингээ анзаараад байсан чи ер нь одоо юм одоо сэтгэлийн тэнхээтэй гэж хүмүүс бодоод байдаг шүү дээ. Нөгөө одоо ямар нэг хүн зүйлийг даваад гарсан хүмүүс сэтгэлийн тэнхээтэй энэ төрлийг яриад байдаг. Гэхдээ миний бодлоор сэтгэлийн тэнхээтэй биш юм шиг байна. Одоо ингээл хатам ээжтэй бас уянгагийн яриаг сонсоод байхад ингээл хүмүүсийн яриаг анзаараад байхад тэр хүмүүсийн ерөөсөө л юмыг харах өнцгөн л чухал юм байна. Тийм шүү дээ. Харах өнцгөө өөрчлөх хэрэгтэй. Хөнгөн болгож харах уу хөндрүүлж бүр зовж одоо харах уу гэхэд өөрөө шийдэх юм байна шүү дээ. Хэрвээ хөнгөн болгож харьяа гэж ойлгосон байх шүү дээ. Тэг чим бол тэгээд ерөнхийдөө юм болгоно хөнгөн андаа л нэг өөрөө. Тэрнээс үүш сэтгэлийн тэнхээгээд бас тустай юм байхгүй. Хүмүүс түр хэлмээр санагдаа. Тэгээд тэнхээгээд бас бүр нэг тустай одоо өөр хүнд заяадаг юм бол байхгүй зүгээр альваг харах өнцөг яг одоо төлхөнөөсөө хэллээ шүү дээ. Энэ урд байгаа чихрийг тий хор гэж харах юм уу амттан гэж харах юм уу тэр л таны одоо нөгөө хандлага энэ бас хандлага аягүй ч хэрэгтэй одоо нөгөө сүүлийн үед их ярьдаг боллоо шүү дээ эрг хандлага залуусын инэ гэж одоо нэ тэрэг л энэ бол ерөөсөө хүний юмд хандах хандлага байхгүй одоо хичнээн чамд таалагдахгүй байсан ч гэсэн тэр хүний үзэл бодлын бас бит үзэл бодлын жоохон хүндэтгээд бити өгөөсөг тий айл хүнд ингээ уурлаа л хүмүүсийг шүүмжлээл ингээ яваад сэт бол барагддггүй яам өндөгнөөс ч өө гараад ирдэг хөөхгүй хажуу та халтсан ч юм уу те тэгэхээр хүмүүсээ нэг нэгэндээ аюу тийм хайртай бай тэгээд мэдээж зовлон гэрхшээллийг хүн бол зовлон гэрхшээлтэй амьдрын гэж төрдгөө амьдрын гэж боддог ч хөө сайхан л амьдрын гэж төрдөг а энэ дундаас мэдээж сайн муу нийлжээд сав дүрдэг болохоор муу юм тохиолдохгүй үсэхгүй а энийг харин маш тийм ухаалгаар хүлээж авч их тийм хөнгөн шийдэх тийм сэтгэлийн сэтгэл зүйн тийм бэлтгэлтэй байгаарай л гэж хэлмээр байна. Одоо юу мэрийн тэ залуустай хандж хэлэхэд уран зохиолын ном маш сайн уншаарай. Ялангуяа дэлхийн сонгодгууд, Оросын сонгодгууд, Монголын сонгодгуудаас сайн уншиж байгаарай. Номон дээр бүх зүйл байгаа. Ном сайн уншаарай залуусаа л гэж хэлмээр байна. За. За баярлалаа. Тусаамнада. Тано тачуу тачуу Тэр биеийн чангараас жоохон хөвлөгийн хөндөрт байгаа даа тий. Одоо өрөөнд авчих юм бол сайхан цайшраад ам эхнээс энэ хүүхд тусаар зайлуулаад өгье. Тэр тийм дээ бүгдч дээ. Харин тийм энэ дансан дээр нэг шийдэж болдгоо яа. Тэр нөгөөний тавиулчихж байгаа болохоор анх удаа гэтээ дээр тавиулж байгаа болохоор тий. За өөртөө одоо эхнийхээ орноос ордуу шилжчихтэй аль авах биеэ суулгаж таныг жоохон өндөөлөс суулган заяа гэрж байгаа цаашаа юу шилжүүлж хүлээс биеэ зайлсан эсвэл тавчараа за Одоо нууц иш болол одоо одоо ирээдүйн зорилго төлөвлөгөө мөрөөдөл ч гэдэм үү ганцхан өөрийн чинь иш одоо гэр бүлийнхэн ч гэдэм үү тий оо тий байна штэ одоо одоо ч номог ч 2 жилийн дараа хүүхдтэй болж олно гэсэн тий ч 2021 оны 10 сараас эхлээд
ямар ч байсан нэг дахиад нэг хүүхэд төрүүлэхдээ бэлтэн. Одоо эхлээд бол бэлтэр ихсэн мэдээч шууд ингээл болохотос боломжгүй тийм болохоор бэлтэн. Тэгэхээр 2021 оны 10 сараас эхлээд ер нь одоо ажилласаа жоохон хийх жоохон завсарлага авч магадгүй. Одоо эхний байдлаар төлөвлөгөө тийм байна. Нөгөө эрүүл насныгаа дараа ургуулад аюул хэн бодож штэ нөгөөвчтэй байх та хайцсан юмнуудаа. Тэгсэн чи яг тийм юм байна. Тэгээд нэг байраа томсгоё гэж бодож जैन, нэг дүүтэй болгоё гэж бодож जैन. Тэгээд явцын дунд нэг битэх нүү хасагдах. Юу нь 21 оны 10 сараас танаа байгуулах юм мэдх юм байна да тий. Тэр хайцаал мэдх. Эсээ одоо үр хөвгттэйгээ хань ижилтэйгээ сайхан амьдарчаасаа гэж бодчихсон хүн болгонд би бүр чин сэтгэлээсээ талархаж байна. Яг тэр одоо монгол хүний нэг нэгээ гэсэн одоо тэр нэг халуун дулаа сэтгэлвэ штэ. Нэг тэтгэврийн эмээ хүртэл банкн дээр очиод хаан банкнаас залгуулж байгаа байхгүй юу? Тейлерэн залгаад энэ нэг данс мөн үү? Энэ нэг сэтгүүлч уянгагийн данс мөн үү гэ? Мөн гэсэн чи энэ нэг эмээ нэг тэтгэврээ авчаад 100,000 төгрөг хийх гээд байна гэд. Оо ямар хөөрхи. Тэгээд хүртэл өгчээсэн одоо тэр олгоны бол ер нь хүн бол мартахын аргагүй л дээ. Тэгээд тэр бүх хүнд л одоо үнэн сэтгэлээсээ баярлж байгаа шүү. Ямар ч байсан бүр зорж очиод банкн дээр ингээ очирлоо тэтгэврээ аваад шилжүүлжсэн та бүхний сэтгэлийн сэтгэлийг бол сэтгэл ямар нэгэн одоо гарцгүй одоо чин сэтгэлээсээ талархлаа илэрхийлмээр байна. Гэтэ энэ бол баярлаа гэж хэлээд одоо яг болчгоор одоо зүйл биш штэ мэдээч хэрэг. Тэгэхээр сайн явж энэ олон хүний ачааг л одоо хариулна да гол нь зөв амьдарч тийм.